8 дугаар анги. Жамх толгойлогчоо. Жамх толгойлогчоо. Тэмүүжингийн зэргүүд ялагдаад зэлнэгийн зүг ухарч явна. Тэмүүжнийг барьж авч чадсан уу? Олдогчны дунд хайж байна. Явцгаая. Чи хардаа. Энэ олзны хүмүүсийг би барьж авчирсан юм шүү дээ. Та нарын дунд Тэмүүжин байгаа эсхийг хурдан хэл. Урдын хэлээш. Хурдан яваарай. Яваад. Жамх толгойлогчоо. Тэмүүжин мэнлэг зүштэй нарын тэрэгөөсөө цохоод гараа явчихжээ. Юу нэ? Өрхөм ноёдоо. Өнөөдрийн найран дээр тайчуудын тэргүүн таргуудаа та бүхэн тун сайхан зоог бэлдсэн байна. Тэр том тоогоог та бүхэн харж байгаа үстэй? Тэр тоогоог Бүгд хүн чандаг тоогоо юу? Үгүй ээ. Бүгд хүн чандаг тоогоо байгаа юм. Олдогчдын дунд Чон Сотгийн 70 залуу ирээ байгаа. Тэд нар анх манай тайчуудын харьяанд байдаг байсан юм. Дараа нь Жамх толгойлогчийг дагаж байгаад эцэст нь Тэмүүжин дагаар орсон юм да. Нангиадууд Цэн улсын үед 3 хөл том тулганд ялтныг шарж гисгэн шийдэгдэг байж. Бидэнд тэр тулган байхгүй ч гэсэн зэргийн аяны 70 том тоогоо байгаа байлээ. Наад байр суурин олж чадахгүй байгаа өчүүхэн дорд хүмүүсийг одоохон буцалсан уусан шалцлан бидний найр хөөрийг дэвжээ. Эхэл. Жамх надтай байгуулсан холбооноос урвсан хэн боловч ийм хүнд гисгэлийг амсах болно гэдгийг мэддэг бай. Одоо хэн надаас урвж Тэмүүжин дагаар орохыг харъя л та. Мэдээжийн хэрэг энд сууж байгаа эрхмүүд миний үүрдийн холбоотон гэдгийг би ойлгож байна. Тийшээ хараад яах вэ? Эдгээр хүмүүсийн махуултал бид айргаа угаад хүлээж бай. Энэ тун сайхан айраг байгаа юм. Айргаа ууцгаая. Адана. Жамх толгойлогч намайг ярилцлыг тулдсан гэд энэ хургаар шагналаа. Наад харж яадаг юм. Толгойлогчоо. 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 Мэнлэг зүштэй нар өөрийн хүмүүсээ аваад Тэмүүжин дагаар орохоор явчихлаа. Юу гэнэ? Тэд нар надаас ургаж зүрхлэнэ гинэ. Бүгдийг барьж ирээд халуун тогоон чанчихгүй юу? 13 жигүүрийнхэн бүгдээрээ таарчихсан. Бид өөрсдийн хүчээр тэднийг барина гэдэг үлгэр болно.
Бэргэ минь. Алио. Хурдан минлэг эцгийгээ түшээ тосго. Манлиг эцэг зөштэй авах нар минь. Хурдан босож үз. Та бүхэн намайг ялгдан зүхтаж байхад дагаар орно гэдэг юутаасаа хэрэггүй. Одоо хүч чадлаас илбэл чамгүй зовлон амсгах болно доо. Гэхдээ та бүхний хүрэлцэн ирсэнд их баяртай байна. Би одоохон найр хорим үүсгэн хоёр ахыгаа хүндлээ. Байлгүй те. Байна. Чи одоохон отог овгийн ахлагч нарыг цуглуул. Хоёр ах морилгдөө. За. Хасраа. Байна. Олон отог овгуудыг хүрээ болгон буулга. Аха. Бид нар саяхан ялагдсан болохоор жамуух араас нэхээ ирж болцсохгүй шүү дээ. Гэтэл бид нар найр хурим үүсгэж яаж болох вэ? Жохомхоо дайнд ялагдсан болохоор найр хормыг үүсгэн цэргийн сэтгэлийг өргөн зоригийг шангалах хэрэгтэй. Тэмүүжингийн хилдэг зүйтэй. Найр хурмыг харин ч сүрлэг сайхан үүсгэх хэрэгтэй. Харин хамгаалалтаа чангалах учиртай шүү. Та нар 40 газрын чандад очиж отуулцсуу. Хэрвээ ямар нэгэн сэжигтэй мэдрвэс даруй над мэддэгдээрэй. Тун онцгой хэрэг гарахгүй бол хааны нарийг өмүүлж болохгүй шүү. Мэдлээ. Хаан эзний зарилгаар бид хоёр найр хурмыг агслана. Эрхмүүд суудалдаан сууцгаана уу? Хаан эзэн үг хэлэх аж юм уу? Өнөөдөр манлиг эцэг болон зөштэй ах нар дагаар хүрэлцэн ирсэн тул Монголын Хяд аймгийн отог овгийн толгойлогч Язгууртан ноёдын олонхон цацрын өмнө цуглараад байна. Алтан ургийн сэрэг мандал найдлагатай болж байгаа тул бүгдээрээ хорим найраа үүсгэн хундаг дундлалгүй ууцгаая. Ариг хундгал. Минлэг зүйчтэй хоёр юу юм? Нэг их хэрхэн зочин шиг хүндэлж гин. Би урд хааны баг хатан байтал намайг тэзнээс дорд үтсхийн учир юу лээ? Тэнийг минь байцаа адг юм уу боолч хүртэл намайг дорд үзэх болоо юу? Бидэнд хаалгуул хэрэг айгалж өгдөг чинь яаж байгаа хэрэг үлээ? Муу хар боол чамайг занчиж алхавч багдана. Дахиад ингэж үзээрэй мэдвүү? Өлийн үжийн их та дорд боолтой адил доош орон загнахын хэрэг юусан бilé? Гэгэн сүвд харанхуудаж гисэн гэрэлтдэг усуу. Таны эрхэмдэд язгуурыг хэн мартаж зүрх билээ дээ. Бөртөө. Өлийн үжинд айраг хундаглаад. Баста. Байтлаа. Хааны хатнаар айраг аяглуулдаг байх шүү. Надад хүнддэх байлгүй дээ. Та бол урд хааны баг хатан байсан хүн. Яахан хүнддэх вүлээ? Байлгүй те. Байна. Чи найрын ахлагч атлаа ганц хүний царай харан суух гэж юу?
Хаантан. Энэ тэрүүгээр явж сайн иргэд бүгдээрээ энэ шиг баяр хөөртэй байж чадаж байгаа эсэхийг үз. Мэдлээ. Базара би ч гэсэн явна. Ой, юу юм? Загс. Мөрий бөхөө. Хатагтай юу да? Чи энд юу хийж байгаа юм? Би зүгээр л энэ тэрүүгээр явж ирсэн юм аа. Чиний наад гарчин байгаа юу юм? Юу ч байхгүй шүү дээ. Наад гараад илэг. Хоёр гараа харуул гэж байна. Наад сулбуураа хаанаас авсан бэ? Хэлээд. Саж бихэд толгоол гэж яхаа. Сач би хийх гинэ. Тэр чамаар морь бэлдүүлж байсан юм уу? Тийм ээ, намайг морь бэлдэж өгсөн. Хурд эндээс цайл. Одоо хоо. Байц. Сач бүхийн морийг бэлдэж байсан гинэ. Тэгвэл хааны хүрээнээс яахан гарч ирсэн хэрэг үлээ? Наад сулбуураа наашаа өгөх. Тань. За, тань хэлье. Болохгүй. Муу хар хулгайч чамайг хаан эзэн даваач тушаа. Билгүүтэй. Чи битгий хүн дээрлэхэд угаарай. Юу нэ? Би хэнийг дээрлэхсэн юм? Тэгвэл хаан эзний өмнө олон овгийн ахлагч нараар шүүлгээлтэй. Тэрний хулгайч мөн эсхийг үзье. Явъя. Зогсороо. Амаг тавил да. Чи надад сэлэм гаргар гинэ. Байлгүй дээ. Байлгүй дээ. Юу болоод байна? Сүртэй болоогүй. Битгий цаашаа яриарай. Хаан эзэн дээр очиж уулзцгаая. Хаанта. Хүрээнүүдийн найр хурим нэжгэр сайхан болж байна. Хаанта. Хүрээний гадна дотноггүй байдал хэвийн амар төвшин байна. Байлгүй дээ. Чиний боглого яаж хав? Яагачгүй. Яагаад цус урссан байдаг үлээ? Байлгүй дээ. Чи хэн нэгэнтэй тулдаа юу? Үгүй. Чи юм бүхэнд адтай хүн атлаа ганц худлаа хэлж сураагүйсэн? Тийм ээ. Нэг хүнтэй тулалдсан юм. Энтэй тэрв. Яагаад? Өчүүхэн хэрэг тул хаан эзэн бүү асуухтун. Үгүй. Чи заавал хэлэх учиртай. Хаанта. Сая зүрхний сажвхийн нөхөр хатигтай хааны алтан цулбурыг хулгайлаж явж явахыг билгүүтэй барьж авсан юм а. Харин бүр бүх хулгайчийг өмөрч тавьж явуулах гэж тэрнтэй тулалдаж угаад билгүүтэйгийн гарыг завьсан юм лээ. Миний хамгаас үзэн яддаг зүйл гэвэл хулгайч нар байгаа юм. Хүний идэж өмсөх хэрэглэх зүйлс хаанаас ирдэг вүлээ? Зовлгаа зулгаан хөдлөмөрлөж цусаа урсган дайтаж олдог биш үү? Харин адгийн хулгайч нар цус хөлсөө урсгалгүй. Бусдын бөө болгосон зүйлийг хулгайлан хөнгөн хялбар амьдрахыг санаарахдаг юм. Тийм болохоор тэднийг хар хэрэг халдах чон мэд харсан газар алж байвал таарна. Тэрнээс гадна би бас бусдын гэм бурууг хаацлан хамгаалж байдаг хүмүүсийг үнэн голоос үзэн яддаг. Тэмүүжи. Цаг орой болжээ. Таар цаавал ямар вэ? Үгүй. Тэр хулгайчийг наашаа авчир. Өөрөө бүхийг ч мөн барьж ав. Би өхөн хааны хором үүсгэлээ гэж сансан чинь цаад санаа нь манай зүрхнийхээс өшөөг авахар занг тавьсан хэрэг байжээ. Мөрө бөхөө явцгаая. Зогсцгоо. Чи ялтныг хамгаална гэдэг чинь адилхан хэрэг үлдэж байгаагаас ялгаагүй. Чи бусдаасаа шаан байдаг юм байгаа үз. Би л зүтгэж чадахгүй.
Батигда хаана байна? Би тэр мө илжлээ хорлсон нүгэл тамтныг зүйл дуусгая. Хэрэггүй баха. Тэглээгээ Тэмүүжин биднийг зүгээр орхихоос өнгөрсөн. Зөвөр хурдан явцгаая. Ах トゥ нараа явцгаая. Ингээд ээж минь хаана вэ? Ээж хаана вэ? Тавь гэж байна шүү. Үхэж байсан мó Тэмүүжин чи намайг тавь гэж байна шүү. Тавь ээжтэй. Тавь гэж байна шүү. Тавь гэж байна. Анаа жирэгтүүд бүгдээрээ урууж байгаа юм биз дээ. Би зөвхөн манай өвгийнхэн хүм малан аваад нутаг бэлчээр сэлгсэн гэдгийг л мэдж байна. Чи миний өдөөс тэрслэнийг нэ. Сажбэг чамайг яах гэж явуулсан юм? Сачвих чамаас өлийн хатан суллахыг шаардж байна. Шаардах биш гууж гомссон байлгүй дээ. Үгүй ээ. Манай толгойлогч шаардж байгаа юм. Чамайг хэн гэдэг вэ? Мухлаа. Чи сажбэхэнд юу хийдэг юм? Үүд сахигч боол. Үүд сахигч дорд боол чи хаан эзэнтэй яаж харьцна гинэ? Би сажвхийн үүд сахигч боол болохоос биш хаан эзний харьяат албат биш лээ. Сайн байна. Мухлаа. Чи эндээ үлдээд миний нөхөр болвол ямар вэ? Чи арай Тэмүүжин намайг танаа эзэн сажбэхэд хүрэхгүй юм тэнгэж бодоогүй үсттэй. Мухлаа би эзэн хаан таныг дээдлэн хүндэлдэг боловч өөрийн эзнээс урууж яахан болохгүй лээ. Би одоо тэрний боол зарц хэвээрээ байгаа. Зэлмэ. Тэрнийг авч яваа сайтар дайлагт. Мэдлээ. Явцгаая. Собэдэ, ховлоо. Олон овгийн тэргүүнүүдийг цуглуулад эхэргийг хэлцэн. Хариг сарахад бол олигтой байд биш ээ. Архинд хэд ч онвас аашцсан эвдэрч гэгэн оюун самуурч сайн муу хүмүүсийг эс ялган танихад хөөрдөг. Хаан эзэн архин ч онвас хамаг улсаа яах вүлээ. Баатар жанжин архин ч онвас байлдаан тулаанд ялагдал хүлээн. Жирийн цэрэг архин цогцоос жигшүүрт муу хэргийг үлдэн. Эннээс хойш борд арсыг эгрэх төвчсөг. Арх төвчгэн үү? Тэгж яахан болох вэ? Айрыг тэгээ чин сайхан ид шүү дээ. Алд биеийг чангаруулж аюул төвчнийг ангаадаг усв. Хаантан та эмник хангалын нуруунаас унлаа гэд ижил орон сүргийг хядаж болохгүй үстэй. За яах вэ? Эгрэх төвчдгүү маа гэхэд сард 3 удаа ууж болно. Хаанта 10 удаа байж болохгүй гэж юу? Ганц 2 удаа байвал бүр сайн юмсан. Уухгүй бол хамгаа сайн. За яах вэ? Тэгвэл сардаа 3 удаа ууж байцгаая. Хаанта зүрхтүүдийг яах гэж байна? Тавьчээд өнгөрье дөө. Эмник хангалыг эрчтэй оруулгаж байж номхруулдаг шиг эзнээсээ урвсан зүрхтүүдийг хатуу шийдэх хэрэгтэй босов? Хаанта та өөрөө өөртөө урууж байсан ялыг эргэн хэлэлцэхгүй. Харин дараа дахин тийм хэрэг өдөөвөөс сэлмийн эр сүлдэж чадны үзүүрээр ярина гэж хэлж байгаагүй шүү. Одоо зүрхтүүдэд яах юм амсуулж өгөхгүй болохгүй. Тэд нар арай дэндэж байна. Болохгүй. Өчигдрийн найрыг бидэнд зориулан үүсгэсэн. Шинэ андын баярлан угтаж хуучин андыг мартахгүй байх нь чухал. Тэгээд зүрхтүүд бол Хабуул хааны удам өгсөн. Хаан эзэн тэр тусам ууч хандах болов уу гэж бодож байна. Мэнлэгийн хэлдэг зүйтэй. Бид дөнгөж сая 13 жигүүрийн цэргүүтээ дайчаад одоо нэмж дайсантай болох хэрэггүй. Хэрвээ бид нар одоо эртхэн хөдлөө дайрах юм бол тэд нар овоолоостой хүүр болоод дахин хизээч дайсан болж чадахгүй. Тийм ээ. Үгүй баха. Миний мэдэж байгаагаар зүрхэд овгийг урд хааны үед эр зөрөг, эд чадал сайтай Баатар зөрөгтэй эрсийг сонгон байгуулсан билээ. Тэднийг овоолоостой хүүр болгохын төлөө манай цөөнгүү Баатар эрс хөсөр унах болов уу гэж бодож байна. Орчоо, чи айгаад байгаа юм уу? Би хайх гэж юу? Би харин өвөр зураан тэмцэлдэж байгаад жамуухад дайрах завдал өгөхөөс л айж байгаа юм. Бөө маргалдцгаа. Орчоо. Чи өлөө хатан зүрхтийн хүрээнд хүргэж өгчөөд ирэхтүү. Хаан ахаа. Олон үгүй яар. Хорч. Чи хурдан гүйцэдэг. Мэдлээ. Базар. Адны хүний хүрээндээ битгий оруулж сачвих толгойлох зарлиг болгосон юм. Ээж. Ээж. Та айчхуу да. Би айхгүй. Хин намайг айлгаж чадах үлээ. Би бол урд хааны хатан хүн. Гэтэл Тэмүүжин юу юм?
Өөрийгөө өргөмжүүлсэн хаан шүү дээ. Хойнонд малгай өмсгөлээгээд хүн шиг харагдаж чадах уу? Би юм тэрнээс яах бах та? Энэ үлийн хатан арай дэндэж байна. Эд өдөжгөөрөө сайтар ургуулаас алстаа ямар ч хүчтэй салхич уур дэгдлээж гэсэн биднийг яаж чадахгүй. 1196 онд Тэмүжин 36-наас хүрлээ. Би бичиг үсэг мэдэхгүй тул их улсын элж та орчуулан өгч болох уу? Хаан танд дуртай орчуулан өгье. Их алтан улсын ванган чансан Монголын Тэмүжин хааны амрыг ирэн мэндчилж байна. Манай алтан улс 8 зүгтээ түмэн газрыг тэлэн оршиж байдаг үлээ. Агц умардын хатиган санжигэн овгууд санаа урван самуун үүсгэсэн тул хаан эзэн цэрэг хөдөлгөж тэднийг дараад нутаг буцаж явсан билээ. Гэтэл татарын мэгүүжин сүлт ашхийг үзэн журмыг тэрсэлж зам зураас бидэнд халдан довтлоод эд хөрөнгө адуу малыг булаан дээрэмдлээ. Түүнд хаан эзэн ихэд уурсаж цэрэг босгон ялаа суугаар дайрахад урвсан хулгай шахагдан зайлж уул згол руу түрэгдэн ирээд алтан улсын цэрэгтээ алдан тулдаж байгаа болно. Тэмүжин та говийн умард нутгийг эзэгнэн сууж бат хурдан хүлэгтэй баатар сайн цэрэгтэй гэдгийг манай хаан мэдэх тул хүч хавсран тулдаж ялваас шагнаж ялагдваас шийтгэхийг мэдэгдэж байна. Их алтан улсын ванган чансан Чингэний тэргүүн оны намар. Дээдийн орны эрхэм элч та аян замдаа альжин ядраа буй за. Цаана очоод жаахан амарч бай. Энэ бол баг хэрэг тул би олон жанжин сайдуудтайгаа ултаа хэлэлцэх хэрэгтэй байна. Энэ хоёр алтан улсын элчид ямар хариу өгвөл зохистойг хэлэлцгээе. Тэр жил алтан улсын Сэзүүн хаан манай Монголын Амбга хааныг амьдаар нь модон илжигт хадан алж байсан түүхтэй. Харин бид урдын өшөөг санан ванган чансны элч нарыг ч гэсэн амьдаар нь модон илжигт хадан алваас зохилтой. Зүйтэй. Тийм ээ, тийм. Ах минь. Та бид хоёр энэ удаа Монголд ирчгээд амьд уцах магадлал том бага шиг байна да. Тэнгэрийн тааллаар болготой. Тэмүжин тэнэг хүн биш болохоор хаан төрөөс тал нутгийн олон аймагуудыг харилцан байлдуулах гэсэн далд санаархлыг мэдчихвэл бид балгалаа гэсэн үг. Тэр ямар учиртай хүн юм бол тоо. Ямарч байсан өшөө хонцонгоо хэрхэн авахаа мэддэг хүн баг шиг байна. Гэхдээ удахгүй хэрэг болно үсттэй. Тэр зөрчдүүдээс цусан өшөг авах гээд та бид хоёрын амийг хүнээвэл дэндүү удахгүй хэрэг болно. Бид чинь хятан хүмүүс шүү. Миний санахад тийм таагүй хэрэг болохгүй л болов. Бид нар энэ дайнд оролцож болох юм. Яалаг нэ? Татарууд ч угаасаа алтан улсын хотч нохоо байсаар ирсэн шүү дээ. Эзэн нохоогоо зодж явах нь бидэнд ямар хамаатай юм? Зүйтэй. Алтан улс татарууд адилхан бидний ясмахны өштөнгүүд. Бид нар хоорондоо тулдаж л байг. Бид уулан дээр суугаад барсын зодтолтыг харъя. Хорчоо. Чи яагаад дуугүй байна? Чи өөрийн бодлоо хэлээч. Цэрэг мордуулж мэгүүжин сүлтийг цогох хэрэгтэй. Чи битгий донгосоо. Чи Хяад аймгийн хүн бишээ алтан улс танай хааныг халаагүй. Тэрнийг модон илжигт хадуул таарна. Та нар тэрэн лүү тайраад яах гэсэн? Тэр хааны зарилгаар саналан айлдаж байна. 30 ихнэрэл хурдан авах юмсан гэж бодож байгаа байлгүй дээ. Ээж, үчи минь.
Ээжээ. Тэмүүжин. Чи байдлаа Алтан улсын зараалаар татар иргэнтэй дайдгсан надад үү? Тийм ээ ээжээ. Чи Алтан улсынхны хингэж удаа. Байдлаа инэрлгүй дээрэмчтэй эвсэн нөхөрлөх болов. Ээжээ. Алтан улсын элч нар Зүгд. Бурхан халдан уул. Мөнх хөх тэнгэр болон Алтан улсынханд цовдлуулан өгсөн амбгаа хаан охин бархаг хаадын сүнсний өмнө өргөстөн тангаргаа санаж сөгдөгтөн. Тэмүүж минь хурдан сөгдөгтөн ээж морыг бүхрэг. Чи тэднийхээ өмнө үлдсэн өглөө намжил. Омог төшиг бурхан халдун өндөр дайд хөх тэнгэр Алтан улсын хаан цовдлогдсон өөд улсан Монголын хоёр хаадын ариун сүнс минь ээ. Тэмүүжин би вэр ихээс төрсэн цагаас хойш эцэг өвгийн өшөөг авч Алтан улсыг ялах ариун үлийг сэтгэл дээр тээсээр өдий хүрсэн билээ. Энэний төлөө би өвхөөс бусдыг үдсэн атал үлс зөргөөс нэтсэн үгүй билээ. Гагцгүй тал нутгийн олон аавг аймаг тарха бутаргаан дээр өд жигүр минь харайхан ургаж гүйцээгүй тул эх зөргийг гүйцээх боломж тохиод гарахгүй өдий хүрлээ. Алтан улс бол миний хамгийн хүчрэг өшөөтөнд дайсан мөнөөс мөн. Тэд угаас тал нутгийн хоёр хідэр нохоо болох татаарууд 3 мэрэгдэг дэжэн тэтгзээр ирсэн билээ. Би тэднийг хэдэнтэй ялж дийлж байсан боловч Алтан улсын ивэлээр шархаа эдгэн эргэж хүнийг урахаар дайрдаг хоёр нохоо болно. Харин би энэ удаа Алтан улсын саа тотгор гэх юмгүй эцгийг алсан урдын өшөөт татаар иргэнийг даран сөнөөхөр шийдсэн тул та бүхэн гэгээнээр зүшөөн саярах бой за. Тэмүүж. Ээжээ. Бид цэрэг гаргалгүй Алтан улс татаарууд хоёрыг байлдуулаад уулан дээрээс Барсын тулааныг харж болох юм а гэж бэлгүүтэй хэлж байна. Тийм ээ. Тэгэхээр чи Алтан улс татаар иргэн хоёрыг адилхан барсууд хэмээн хүлэн зөвшөөрч байгаа юм биз дээ. Чиний өмнө хоёр бар байсан дээр үү, ганц бар байсан дээр үү? Ээж нөтөлжээ. Урд гарсан чихнээс хойно ургасан эвэр уртаа гэж эндээ. Бүрт. Хоёулаа энэс хойш Тэмүүжингийнхээ хэрэгт оролцож явах болъё доо. Ээжээ. Өөрийн дураар бол доо. Ээжээ. Асар борч зэлмэ. Байна. Та нар одоохон туулын хар шугуур явж тойрол хаанд очиж даруухан цэргээ аваад улс голын дээд ихэнд эргэж манаа цэрэгт нийл нүү гэж хэл. Мэдлээ. Дарита мэнлэг хорч нараа. Байна. Та гурав жөрөгтийн хүрээнд очиж Сажбекийг бидэнтэй хамт дайсныг дайлах талаар ятгах. Сачбих 5 жилийн турш бидэнтэй холбоогүй байгаа шүү дээ. Энэ удаа ирнэ гэж юу? Тэр яагаад ирэхгүй байх вүлээ? Татар иргэн гагцгүй миний эцэг эсвэгийг хорлон алсан төдийгүй. Монголын хаад Амбга хаан болон Сажбекийн эцэг охин Бархагийг алсан дата шүү дээ. Тэд эцгийн өшөөг авахын тулд бидэнтэй эвсэн нэгдэж болох юм. Мэдлээ. Босод овг аймгийн өдөртөгч надтай цуг Алтан улсын элчид зориулсан дайлагт оролцогдсон. Бидгий бараагаад байцгаа. Би та нарыг айрах сарах дөө гэж байна. Ямар хор уулах гэж байгаа биш. Тэмүүж. Ээж алга болчлоо. Үгүй хаачдаг үлээ. Би ч гэсэн мэдэхгүй байна. Хаац юм болоо. Мэдхгүй. Нэг мэдсэн алга болчихсон байна. Борхон уул руу. Нисүүхээ минь. Чи биднээс холдоод 18 жил болжээ. Энэ хугацаанд би Тэмүүжин тэргүүтээ 6 хүү охтыгаа өсгөх гэж амсаагүй зовлон алга байхаа. Одоо тэд бүгд өсөж төрнө Тэмүүжин хяадын хаан болон өргөмжлөгдлөө. Би чинийхээ хүслийг хүсэрдүүлсэнгүй. Одоо миний үс цайж өвтөлж доройтоод Тэнгэрийн оронд чамтайгаа уулзрах цаг хоолгүй болж дээ. Исүүхээ минь. Ээжээ. Та хэрвээ намайг энэ данд явуулах дургүй байгаа бол би Алтан улсын элч нарыг буцаачгаж болно шүү дээ. Харин та битгий харуусаад бэ юм уутгач. Тэмүүж. Чи эцгээсээ ч илүү хатуу чанга ухаалаг баатар ир болсон байна. Би тэрэнд чинь баярлаад эцэгт чинь ирж дуулгаж байгаа юм шүү дээ. 想告诉你父亲， Тэмүүж.
Миний санахад сачвих эрэхгүй нь бол та. Татар аймаг. Мориндоо. Мориндоо. Игчлэн чи хойд зүгт дайсан үгүйгааг ашиглан шалин бухыг хамгаалан хурдан зүгтэх түн. Авгаха. Зөмөрө хам цухтай л та. Болохгүй. Тэмүүж ирж байгааг чи мэдж байна уу? Тэр жил чи хортой арихаар тэрний эцэг Эсхүү Баатрыг хордуулж алсан. Чамаас өшөөг авна. Та бүрч зогтохгүй болохгүй шүү дээ. Тэдний морд цэрэг тал хөндийг бүрхэж ирж байгааг чи харахгүй байна гэж үү? Бид бүгдээрээ ухарчихвал тэдний мордын төмөр туурайнд сусан балчиг болно гэсэн үг. Чи дээлэх хүн мордыг авч эндээс хурдан зүгт. Та яана гэж вэ? Би эндээ учраа олноо. Авгаха. Алтан улс найдлаггүй юм байна шүү гэдгийг чи санаж яваарай. Бидний монголчуудтай зангидсан цусын өшөө дахин нэгээр нэмэгдлээ. Энэ бүх тооцоог чи л бодох учиртай. Явцгаая. Ухраад. Арваад. Дараад. Амбга хааныг хорлон алсан мэгүүжийн сүлт мөн үү? Тийм ээ. Би миний эцэг Эсхүү Баатрыг хорлон алсан. Чи тэгэхээр тэмүүжин байх нэ? Тийм ээ. Би чамайг алтан улсад дагаар орох юм гэж сансангүй шүү. Чи алтан улсын бууны нохоо юм бол намайг алах хэрэг байхгүй. Чи бас амьд үлдэх санаатай юу? Би хүрээгээ хамгаалan үлдэхтэй л ам өргөднө гэдгийг мэдэж байсан юм. Чи овоёр байх нэ? Тэрэн зэлм өгөөд. Тэр эсрэг үтсэнгүй. Тун сайн ир байж дээ. Эцэг минь.
Авгаха бүгдээр явцгаая. Татар ингээд дуустдаг байжээ. Үгүй. Жалиб явах би. Тэмүүжингийн цусаар энэ өшөөг авах болно. Аав минь хөдөлцгөөе дөө. Ванган чансны амрыг ирээ. Хоёр хаан босцгоо. Суухтун. Энэ удаа тойрол хаан Тэмүүжин хаан хоёр мөнх тэнгэрийн бошго зарилгаар атаад дайсныг дарж тэдний толгойлогч Мэгүүжин сүлтийг алснаар их гавья байгуулсан нь юутай сайн хэрэгвэлээ. Хаанаас та энэ удаа манган чансны таны уран ухаан болоод танаа зэргийн хүчээр дайснаа дарж чадсан хэрэг шүү дээ. Тэрнээс гадна тойрол хаан хүч авсран тусалсан болохоор хамаг гавья тэрэнд оногдох учиртай. Тэмүүжин хаан даруу загнах хэрэг юу? Энэ удаа та бүхний гавьяаг хаан эзэн дөргөн мэдүүлж тохирсон гавья шагналыг хүртээх болно. Гагцгүй улсын нийслэлээс хол байгаа тул хараахан эзэн хаанд ялалтын чимээг дуулгаж амжаагүй байна. Би эрх мэдлийн хэмжээнд тойрол хаанд ван хан цол өргөмжилж байна. Ванган чансан талархлаа. Эзэн тэнгэр таныг өршөөх болтугай. Тэмүүжний тухайд байгуулсан гавья их тул хэрхэн шагнахаа шийдэж чадахгүй байна. Хаан эзэн дөргөн мэдүүлж байж тогтох учиртай. Одоохондоо жавд хуурий цолоор шагная. Олон овог аймгийн тэргүүн гэсэн утгатай үг. Та тал нутгийн олон овог аймгийг эрхшээлдэн оруулж манай их алтан улсын хойд хил хязгаарыг амар төвшин сахиж байх болтугай. Тэмүүжин би бээр та бүхний найдлагыг хөсөрдүүлэхгүй. Энэ бол дэндүү шудраг ус хэрэг байна. Мэгүүжин сүлтийг бид устгасан байтал яхаараа тойролд ван хан цол өгөөд манай хаан жавд хуурийг нүг хачин цол өгч байгаа юм. Яагаад ингэж байгаа юм? Тал нутгийн олон аймгийн захирагч гэдэг чинь эрх мэдэл игнэшгүй их биш үү? Эдхий өөрийгөө хураад бай. Ван гэдэг бол өндөр дээд хэрэгм цол. Жавд хуурий гэж юу байдаг юм? Тийм ээ. Тийм ээ. Бид арайхан ганц морь уургал автал. Есүс шүтлэгтээ тойрол хаан унаад авчидаг байна шүү. Тал нутгийн эзэн цолч муугүй шүү дээ. Одоо хаан эзэн дуулуургүй бардам этгээдүүдийг дарж байх бүрэн эрхтэй боллоо гэсэн үг. Жинхэнэ тал нутгийн баатарэр болох шүү. Бид өөрсдөө элд сэлэм эдэт мордын хүчээр тал нутагта ноёрлох учиртай. Боорч хэлдэг зөвөө. Бид хүч чадлаггүй бол хичнээн жавд хуурий цолтой байгаад бусдыг яахан эрхэндээ оруулж чадах вүлээ. Бусад хүн өөрөө бөксөө гаргаад алгадуулна гэж юу? Хаанта. Гадаа алтан улсын элчирээд бараалахыг гэж байна. Тэр нэг оруулж. Тэр тантай ганцаарчлаа уулзна гинэ. За. Та нар гараад сайхан унтаж амарцгаа. Та нар айгүй бол намайг анх яагаад алтан улсад тусалж хатааруудаа байлцдаг ойлгож болох юм. Тийм болохоор амарцгаа. Унтахгүй ч гэсэн цаад учрыг ойлгож байна. Нэг бараг шархтуулсан байхад шан харамжийн хэрэг юусан бэлээ? Зүйтэй. Бид хүч чадлаа нөөж байгаад нөгөө барыг алах өдөр ирэх байлгүй. Тэр цагт ванган чансан зуутын дарга болгох юм шүү хөөрхийг. Найм дугаар анги төгсөв. Орчуулсан Дорж сүрэнгийн Болдбаатар ТV5 телевизийн дуу хичээлгийн